Сайн надад намайг харж байгаа л гэдэг би өмнө жил хийж үзег болохоор чамыг чигээд дөрөө чи надаа албануудгаа хийх гэж байна. Одоо албануудаа идэхээр бичлэгээ эхлүүлье. Танаа сайн уу? Би сайн. За, хамгийн түрүүнд бол шоколад байна. Сая энийг задлаагүй л да. Гэхдээ нэг амсаж үзсэн улаан энэ төрлийн. За, одоо энэ ягаан чинэл ягаан явчихж юм юм үзье. За, ийм. За. Жоохон онцгой амттай байна л да. Гэхдээ ямар он вэ? 4 оноор за. Дараагийн нь бэтрэ. За, ийм тийм ээ. Энэ хоёр төлтэй. Өө, энийг задалсан юм биш үү? Өх. Өх. Мм. Гоё юм. Энэ 5 оноо аймар гоё. 5 оноо. За, одоо энийг эхлүүлье. Сая задалсан. Иесус ахтай юм байна. Муухай амттай юм шиг санагдаж байна. За яг уу. За яг уу. 2 хоног. Дараагийнх нь энэ. Энэ бол юу нэ? Дижиг. Дижиг гэнэ. За, одоо энийг амсаж үзэх. Энэ жоохон муухай амттай гэдэг. За, тэгэхдээ шинэ төлөн авсан билээ. Тэгээ амсаж үзээрэй манайхаан. Чи чинь банантай төл шүү. Хоёр, хоёр. За, дараагийнх нь чичирэлзээ битмий. Энэ биен сайн билээ. За, нэг энийг амсаж үзье. Жоохон эмч гатан гэж магадгүй. Энийг яг би ангидаа бага байхдаа идэж байсан шиг. Мм. 6 0. За, дараагийнх нь бясалгалтай юм амсаж байсан одоо өөд төлөв байна. За, одоо задалж үзье.. Энийг ингээд задлаад идсэн. За яг 6 8. Дараагийнх нь би нэг ууж исэн аймар гоё юмтай. Ээж таахаагүй ингэж авч үзсэн юм шиг санагдаж байна. Энэ удаан юм байна. 30 оноо. 10 хүртэл оноо өгөхгүй лөө. Зүгээр. 30 оноо гэдэг чинь 40. За дараагийнх нь Чокобай. Саяны нөгөө сая пеппер байсан шүү дээ. Тэгсэн чинь тийшээ гэлээ. Мэн. За одоо энийг пеппер шиг адилхан юм байсан. Одоо энийг харуулцгаая. Сая өмнө үр мөнгө гарчлаа. За одоо энд 3 оноо. Дараагийнх энэ за одоо энэ чипс юм байна. Бахтай. За энэ Ийм байна. 1 2 3 1 2 3 4 5 6 7 8 9 оноо. Дараагийнх нь гатаас таглах ийм юм байна. За одоо юм. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо. Долоо оноо. Ийм байна. Харуулъя үл. За энэ би сайн. За дараа нь идсэн. Нэг, нэг, хоёр, гурав, дөрөв, нэг, хоёр, гурав, дөрөв, тав, таван оноо. Дараагийнх нь бисгэлтэй чипс. За ийм юм байна. За одоо энийг амсаж. Ням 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 ням. Тав. За одоо понитой өнөг нь эхлээд юм байна. За одоо ийм за яг ингээд задлахаас өмнө энэ талаас яа энэ дотор тоглоом байгаасай гэж бодсон за яа. Хагачихсан байна. Эхлээд энэ тоглоомыг авчих. За одоо ийм бар байна. Ийм сонин бар. За одоо энэ өндгийг амсаж үзье. Юм бэ? Нэг. Яг нэг ингэж оноо өгсөнийг тайлбарлая. За энэ жоохон муухай амтрахan муухай. Тийм болохоос би нэг оноо өгч байгаа. Юм заваа. Тамийн ас заваа байдаг. Жижиг атаа зүгээр идэв. Тамийн ас. Энд бас одоо би бохинд аймар дуртай. За одоо бохин үзье. Ийм юм байна. Ингээд за ингээд ингээд юм гоё. Одоо жижиглээ. Аймар гоцуу. Жижиглээд байгаа нь зөөлхөн боллоо. Мензэс бахан би гурван оноо да удааж идсэн болохоор. За одоо миний ан цангажлаа одоо сүү яа нөгөө би сая тайлбарлаж одоо би биш адан гэж нэртэй. Сахаргүй нөө би биш аавт. Дараагийн бичлэг дуусчлаа. Түр баяртай. За одоо миний шүд өвдсөн. За яг тэгэхээр ганцхныг ингээд олон юмыг идчихье ганц удаа. Тэгээд за одоо миний та адилхан миний шиг адилхан миний шиг адилхан амтнуудыг идсэн бол заавал шүд авгаарай. Баяртай..